За, сайн байна уу, багшдаа болон ангийнхандаа энэ оройн мэндийг хүргье. Би Хэнтий аймгаас оролцож байгаа. Тэгээ ер нь зоотехникч мэргэжилтэй, тэгээд элэгний нөгөө С вирус идэвхтэй ер нь би нөгөө йог бясалгалаар бас хичээлдэг. Тэгээд бүр Ахмадын ийм соёл хайгаад энэ йог бясалгалтай юм байдаггүй байх даа гээд хайж хайж байгаад сурж байгаа. Тэгээд бүр хүслээрээ одоо уулзах цаг нь болоод ингээд ангийнхантайгаа та бүхэнтэйгээ ингээд энэ хөтөлбөрт оролцсондоо маш их сэтгэл хангалуун байгаа. Тэгээ дараачийн хөтөлбөрүүдэд тэр нөгөө багшийн бусад юунууд би хамрагдана гэж бодож байгаа. Тэгээд сургалтын энэ хөтөлбөр маань бол надад маш их таалагдсан. Тэгээд бид нарт бүгдээрэндээ сэтгэл бүгд одоо санал нэгтэй гэж бодож байна, тийм ээ. Бүх одоо юмыг маш гоё детальчлан хоол, хүнс, хөдөлгөөн, тэгээд цогц сургалтанд хамрагдсандаа маш их баяртай байгаа.